Нийслэлийн засаг даргын орлогч ноён төмөр төмөө таныг энэхүү хүндэтгэлийн микрофонд өрн залээ. За эрхэм хүндэтгэл нийслэлчүүд та бүхэндээ энэ өглөөний мэд төргий. За өнөөдрийн Европын өдрүү дарах хэмжээг голлон зохион байгуулж байгаа Европын холбооноос Монгол улсад суугаа онц бүгд бүрэн эрхэт элчин сайд Axel Nikkeis мөн одоо бусад Европын орны Монгол улсад суугаа онц бүгд бүрэн эрхэт элчин сайд төлөөлөгчийн газрын эрхэм хүндэт та бүхэн нийслэл Улаанбаатар хотын өдрөдлгүүдийн нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлье. За яг энэ өдрүүдээр Улаанбаатар хотын дарга бүгд найрамдах Солонгос улсад албан ёсны айлчил хийж байна. За мөн манай засаг даргын орлогч Сандаг Сүрэн дарга Франц улсад дүүжин тээврийн асуудлаар Монгол улс Франц улсын засгийн газрын хөтөлбөр хамтын ажиллагааны хүрээнд энэхүү төсөл хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэхээр гадны улс оронд айлчилж байна. Тэгэхээр энэ үгээр юу гэж хэлэх гээд нөхөр бид бүхэн бүх улс оронтой өв нэгдэлтэй хамтын ажиллагаатай ажиллах туйлын шаардлагатай байгаа юм. За миний би өнгөрсөн 7 хоногт мөн дэлхийн аялал жуулчлалын хотуудын нэгдсэн холбооны хуралд амжилттай оролцоод ирлээ. Эдгээр орнуудаас олон туршлагыг судалсан, олон чиглэлээр хамтарч ажиллахаар нийслэлчүүдтэй мөн одоо баяртай мэдээтэй ирсэн гэдэг энд ашрамд хэлэхэд таатай байна. Европын улс орнууд бид хүн бүгдээрээ мэднэ. Үн эртний олон мянган жилийн өмнөх соёл, уламжлал, хөгжлийн ариун түүхтэй ийм улс орнууд байдаг. Улаанбаатар хотын зүгээс Европын холбооны хөгжиж буй хөгжсөн маш олон орны туршлагуудыг нэвтрүүлэх хамтын ажиллагаагаа илүүд үзэж хамтран ажиллаж явдаг. Бид цаашлаа эдгээр Европын улс орнуудын олон хотуудтай ахтүүгийн найрамдалт харьцаа тогтоож тэд бүхэнтэй нягт уялдаатай хамтран ажиллана гэдэгтээ итгэлтэй байгаамаа. Өнөөдрийн үйл ажиллагаа нэг өдрөөр тогтохгүй олон өдөр үргэлж ирсэн. Улаанбаатар хотын иргэд олноороо Европын хотуудын Европын улсуудын соёл иргэншил бусад бидэнд олдож байгаа боломжуудтай төсөл хөтөлбөрүүдтэй танилцсан ийм өдөр байгаасаа гэж чин сэтгэлээ хүсэж байна. Нийслэлийн бүх иргэдийг өнөөдрийн арга хэмжээ маш богинохон цаг хугацаанд болохтол өргөнөөр ирж Сүхбаатарын талбайд оролцоосоо гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Иргэжил энэхүү арга хэмжээг Улаанбаатар хотын зүгээс бүрэн дэмжиж маш олон өдрүүдийг нийслэл Улаанбаатар хотын иргэдэд ая тухтай байлгах хүднээс хамтран зохион байгуулах нэгтгэлтэй итгэлтэй байна. Өнөөдрийн үйл ажиллагаанд өндөр амжилт хүсье. Баярлалаа. Thank you for the Mr. Tumur Tumo, the Deputy Governor of the Capital City.